өмнөлтийг улсын хурал хүлээн зөвшөөрсөнтэй холбогдуулан Монгол улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 82 дугаар зүйлийн 82-ын 2-7 дахь заалтын дагуу боловсруулсан их олон хүүхдэд өрх толгойлсон их эцэгт тэтгэмж олох тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн анхны хэлцүүлгийг улсын хурал 2021 оны 4-р сарын 29-ний өдрийн нэгдсэн чуулганаараа хэлцэж эцсийн хэлцүүлгт бэлтгүүлэхээр нийгмийн бодлогын байнгын хороонд шилжүүлсэн билээ. Нийгмийн бодлогын байнгын хороо Монгол улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 42-р зүйлийг баримтлан 2021 оны 5-р сарын 4-ний өдрийн хуралдаанаараа хуулийн төслийн эцсийн хэлцүүлгийг хийлээ. Их олон хүүхдэд өрх толгойлсон их эцэгт тэтгэмж олох тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн эцсийн хувилбарын төсөл болон эцсийн хэлцүүлэгт бэлтгэсэн талаар танилцуулгыг та бүхэнд гаргасан болно. Улсын хурлын ихэнх гишүүдээ их олон хүүхдэд өрх толгойлсон их эцэгт тэтгэмж олох тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг эцсийн хэлцүүлэгт бэлтгэсэн талаарх нийгмийн бодлогын байнгын хорооны танилцуулгыг хэлцэж хуулийн төслийг эцэслэн баталж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.